Орой мэдрэг үзэгчтэй та бүхэн Игэл Визийг хүлээн авч үзэж байна. Манай хөтөлбөр зочны цагаар үргэлж иж байна. Ингээд Игэл Визийн студиуд өмнө гоо аймгийн хам богд сумын засаг дарга буян үлдсэн хүрэлцээ ирсэн. Ингээд урилгыг хүлээн авч хүрэлцээ ирсэн танд баярлалаа. Сайн явж байна уу? Сайн явж байна. Юуны өмнө энэ телевизийн үзэн сууганы хүмүүстэй энэ сайхан орой мэндийг хүргэе. За хам богд сумдаар зуншлаг ирнэ хэрэг байна. Өнгөрсөн хаврын үйлдвэрлэлийг бас хэр давж гарчаад уу? За өнгөрсөн жилийн хувьд бол өмнө гоо аймгийн хам богд сум бол Yern odo zunchlag saikhan baij baad en üüljilt ikh saikhan ünttei saikhan bollo. A havar bol odo bolomjiin saikhan baij. Sai odo bas 2 ödriin boro, 2 ödr urun shiniin boro orj. Zunchlagiin ikhin zag bol ikh saikhan bolokh tölövtei baina. Odo odo narn garaad huran tgshir bol. Gov nutagt bol odo yamarchsan zunchlag saikhan bolokh. A niit nutgiin khamjigeer borotoi bolsan. Ter en jil oyu tolgon uurkhan güni uurkhan ajil ekhilj baina. Ter en tom ajild ham bogd sum бэлэн байгаа юу гэдгээс ярилцлага эхлэв. За энэ Өмнө гоо аймгийн хамгийн чухал бол оюут тоорд байдаг. Энийг Монголын бүх ард иргэд маань мэддэгэ. Тэгээ Өмнө гоо аймгийн хэмжээнд энэ одоо уурхаан бүтээн байгуулалт эхэлж байгаа толгойтой аймаг маань оронтой сум маань өөрснөө дотоод бэлтгэл ажлуудыг хийж байна. Энтэй холбогдоод ер нь одоо уурхаан бүтээн байгуулалт эхлэхэд 3000 орчим ажлын байр нэмэгдэнэ гэсэн тооцоолын дагуу хамгийн сум одоо отолтын асуудлуудыг бас шалтгаатаар арга хэмжээнүүдийг 4 жилийн хугацаанд авч хэрэгжүүлж ажиллаж байна да. Тэгэхээр одоо ингээд гүний урхай ажил ихсэнтэй холбогдуулаад шинээр 3000 хүн одоо ажил давна гэдэг ийм эрг мэдээл гараад нэлээд удаж байна. За ер нь бол яг хуу хам богд сумын сүүлийн 4 жилийн иргэдийн хөдөлгөөнийг харахтаар зэрэг хам богд сум руу нүүж ирсэн иргэдийн тоо огц сум нэмэгдсэн байна лээ. Тэр хэрээр мэдээж бас бэрхшээл үүсэж байгаа гэж бодож байна. Ямар бэрхшээл үүсэж гэнэ? Үүссэн бэрхшээлийг өнгөрсөн 4 жилийн хугацаанд цадрагын тамгын газар яаж шийдсэн бэ? За тийм энэ одоо хам богд сумд бүтээн байгуулалт хөгжиж байгаа тоолбогдуулаад иргэдийн одоо шижилт хөдөлгөөн бол асар ихээр нэмэгдсэн. Одоо хам богд сум маань энэ хасжилийн байр дээр 6200 орчим иргэнтэй болсон. Инхлээр энэ одоо залуучууд маань оюуд толгойд төчлөө ажиллаж байгаагийн хувьд бол орон нутгийн одоо төр захиргааны байгууллагууд за боловсрол соёл эрүүл мэндийн байгууллагууд бас ачаал нэмэгдэж байгаа. Хам богд сум бол одоо Монголын 365 сумын нэгэн адил төсөв төлөвлөгөөтэй байдаг бол энэний одоо хэд дахиу нэмэгдсэн төсөв өртгөөр ажиллах юм шаардлага гарч ирж байгаа. Энэтэй холбогдуулаад орон нутг өөрөө одоо Өмнө гоо аймгийн хам богд сум бол өөрийнх нь онцлог сум. Өөрөө өөрийгөө санхүүжүүлдэг. Монгол улсын одоо бас ховорхон сумын нэг. Энэ утгаараа бид одоо давсан орлогоор илүү байгаа бүтээгдэхүүн зүйлүүдээрээ хам богд сум өөрөө өөргөн болох энүүгээрээ одоо боловсрол эрүүл мэндийн асуудлуудыг шийдэх энэ цог шийдлийг бас 4 жил иргэдийн уран сэтгэлийн хамгийн газраас цохон боож ажиллаж ирсэн. А ер нь бол яг ингээд хөрөнгө оруулалтууд нэмэгдхийн хэрээр суманд ажил явж байгаа гэж бодож байна. Бүтээн байгуулалтын хувьд өнгөрсөн 4 жилийн хугацаанд ер нь ямар шуухан том хэмжээний бүтээн байгуулалтыг хийж амжуулчаад байна. За бид одоо энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол бас орон нутгийн чамгүй хөрөнгө оруулалтуудыг бий болгож бүтээн байгуулж чадлаа. Энийний одоо бас гол томоохон төлөвлөгч нь бол 14 онд одоо хам богд сумын маань түүхт 90 жил явуулсан. Энэ ойд толбогдуулаад хам богд сум одоо өөрөө өнгө төрхөн засах хам богд хот болох анхны шангаан татсан энэ цаг үед энэ хот төлөлтийн дагуу үйл ажиллагаа явуулах газар зохион байгуулалтаа их энэ том ажлуудыг бас төгсөлж чадлаа. Энийн нэг томоохон ажил бол одоо 2008 оноос яригдсан хам богд хотын төлөвлөгөө маань өнгөрсөн 15 оны 11 сард барилга байгуулалтын яамнаараа эслэн батлагдаад одоо хам богд сум маань 20 25 орчим өдөр 20-30 мянган хүнтэй хот болоход бэлэн болж байгаа. Энийхэн дагуу бид одоо эхний ээлжинд хот төлөлтийн асуудлуудын дагуу газар доорох бүтээн байгуулалтуудаа хийж эхэлсэн. Энийг болохоор Азийн хөгжлийн банкны 5.4 тэрбум дөрөнгө хөрөнгө оруулалтаар бохир дулаан цэвэр усны усан хангамжийн нэгдсэн системийг бий болгож байна. Мөн одоо оюутлагын хөрөнгө оруулалтаар цэвэр усан хангамжийн одоо төвийг бий болгож барьж байна. Яагаад бол одоо энэ асуудал маань бол Монголын одоо нөхцөл байдалд та бүхэн бас тодорхой хэмжээнд мэддэг. Говийн ус маань бас тодорхой давс хожиртай тийм ээ. Гүнзэл бооттой гэж ярьдаг энэ үед бол энэ цэвэршүүлэх байгууламж маань тэр хотын ирээдүйн хамгийн том амин судас учраас өнгөрсөн жилүүдийн судлаан шатраатаа арга хэмжээнийг авснараа оюутлагын 6.5-8 сая долларын хөрөнгөөр болтаар энэ цэвэрсэн хангамжийн байгууллагыг бариад ингэ ажиллаж байна. Мөн өнгөрсөн жилийн энэ 4 жилийн нэг томоохон ажил бол хам богд сум бол одоо хятын тогийг хэрэглэж байсан 12-оноос 35 кВт-ийн тогийг хэрэглэж байсан бол өнгөрсөн жил одоо бид төвийнхөө Монгол улсынхаа эрчим хүчинд холбогдсон энэ сайхан баяртай мэдээ бол мөн одоо хам богчуд холбоотын томоохон бүтээн байгуулалтын нэгэ. Тэгээд одоо хам богч сумдаа гэрэлтүүлэг, зам харгуй гэдэг тодорхой ажлуудыг бол одоо шатраатай жижиг жилийн орнотгийн хөгжлийн самгуудаар батлагдсан төсвийн дагуу
хөгжүүлэн явж байна. Одоо яагаад би энэ хот гэж яриад байна гэвэл хамгийн хотынхон төлөвлөгөөг авцсан. Энэ дээр одоо төвлөрөл бий болсноор хотыг яаж зөв зохион байгуулалт болох вэ гэдэг үндсэн чиглэл гараад ирсэн учраас эрүүл мэндийн салбар нь өнөөдөр одоо сум дундын 50 ортой эмнэлэг баригдлаа. Энэ маань одоо сум дундын гэхээс илүү тэр хотын үндсэн нэгдсэн эмнэлэг болох суурийн тавилаа. Энтэй адилхан одоо боловсролын байгууллагууд дээр за цэцэрлэг сургуулиуд дээр тодорхой шатраа дараа хэмжээ аваад өнөөдөр шилжин очиж байгаа хүмүүсийн ая тухтай амьдрах орон сууцын боловсрол эрүүл мэндийн байгууллагын асуудлыг шийдсэн хөрс суурин дээр нь бий болгосон ийм асуудлуудыг их шаардлага гарч. Хоёрдугаар нь төрийн байгууллагууд маань бас бэхжих хөгжих юм болоод өнгөрсөн жил ихэд одоо сум дундын 1-р воркарын газар байгуулагдлаа. Нийгмийн даатгалын тасаг маань одоо тусдаа байр барьж гарлаа. Энэ маань яагаад гэвэл эргээд төрд үйлчлэх, иргэдэд үйлчлэх үйлчлэгээ маань бий болж ирчихэж байна. Өмнө нь аймгийн зүүн бүст одоо шүүх, прокурор тийм ээ одоо шүүхшинжилгээний алба, тахрын алба энэ одоо төрийн байгууллагуудын үйл ажиллагаа цагдаагийн эсэг тасаг гэдэг энэ бүх юмнууд бол хамгийн чухал одоо бий болж хөгжиж эхэлж байна. Энэ улаантай холбогдлоо төрийн үйлчлэгээний цэг салбарын хувьд бид хөгжүүлэх иргэдэд үйлчлэгээний хувьд энэ хотынхаа хэмжээнд гаргаж байгаа учраас энэ хөрөнгөөр бүтээн байгуулалт төрөөс онцгой анхаарч шилжүүлж байна. Өнөөдөр одоо хан богдод хичнээн хүн ажиллаж амьдарч байна. Тэдгээрээс хэдэн одоо төр одоо суурьж байгаа хүмүүс байна. За одоогийн байдлаар бол 60,000 иргэнээс бол нэг 3-4,000 орчим нь амбаг сумынхаа нутаг дэвсгэрээр ажиллаж амьдарч байна. Энэ нь зөвхөн оюутгын холбоотой биш. Одоо Гашин цугатын бомбт маань өөрөө амбаг сумын нутаг дэвсгэрээр байд учраас тэрүүгээр нүүрсний одоо экспорт худалдаа явуулж байгаа цаг үед бол манай хөдөлгөөнт хүн ам бол нэмэгчдэг. Инхлээр амбаг сум бол оюутгын одоо ажиллаж байгаа хүн за тэр нүүрс цагаан адныхаа орчим дээр хайрхан багийн иргэдэд нэмэх юм бол хөдөлгөөнт хүн маань 100,000 хүн ажиллаад байгаа. Тэгээ 100,000 орчим хүн одоо амбаг сумын нутаг дэвсгэрээр байна гэж өнгөрсөн жилийн статистик тоолоор гарч ирсэн. Инхлээр одоо энэ үйлчлэгээ маань тэр 100,000 хүнд хүрч үйлчж байна гэж ойлгож байна л доо. Тэгээ ингээд хуваамын төвлөрөл бий болж байна. Жилэрх тусам хүний тоо нэмэгдэж байна. Энэ тохиолдолд нийгмийн суурь үйлчлэгээнүүдийг чиргэдэл багтаагаар төргийн шуурхаа ингээд хүрэх нь маш чухал байдаг. Ялангуяа эрүүл мэнд боловсролын одоо энэ үйлчлэгээ хүртээмжтэй хүргэх тал дээр өнгөрсөн 4 жилд ямар өөрчлөлтүүд гарсан гэж та бодох вэ? За энэ эрүүл мэндийн байгууллаг дээр бол хамбаг сум маань би түрүүн дурдаад өнгөрсөн сум дундын одоо 50 ортой эмнэлгийг одоо барьж ашиглалтанд оруллаа. Энэ маань усын төсвөөр хийгдсэн томоохон бүтээн байгуулалт 5.4 тэрбум төгрөгийн хөрөнгөөр оролтоор хийсэн бүтээн байгуулалт байгаа юм аа. Энэ эмнэлгийнхаа төгсөлтийг бол хамбаг сум өөрөө оронтгийн өвлийн сан болоод иргэд аж ахуй нэгж албан байгууллагууд ахмадууд гэдэг юм айл өрхөд ахтуун садан гараа энэ төгсөлтүүдийг хийсэн энэ ажлыг бол одоо тогтолтойдыг хийж байна өнгөрсөн жилийн хугацаанд. Эмнээс гадна одоо Өмнөгов аймгийн хаан оронтгийн сангаар оронтгийн хөрнгөрүүлэлтээр сум дундынхаа эмнэлгийн ажилчдын байрыг бас тогтоолаад 72 тэрбум төгрөгийн 72 сая төгрөгийн одоо хөрнгөрүүлэлтүүдийг бас хийлээ. За сургуулийн хувьд бол одоохондоо бас төсөв маань сургуулийн ажил маань бол хүндрэлтэй байгаа. Ягаад гэвэл 300 хүүхдийн сургуулийг 90 онд ашиглалтанд оруулж байсан бол одоо 13 онд өргөтөл баг сургуулийг бариад энэ л одоо хамбаг цумын сургууль маань үндсэндээ 400 хүүхдийн хүтэнжилттэй сургуульд 960 орчим хүүхэд одоогоор хичээлээд энэ авар байж байна 1000 орчим гэж ойлгож байна. Инхлээр энэ ачаал маань одоо бас сурах нөхцөл маань хүндхэн байгаа. Сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэгийн хувьд бол мөн одоо 12 онд аймгийн оронтгийн одоо сангаар 125 хүүхдийн цэцэрлэгийг нэмж бариад за одоо хуучин цэцэрлэг энэ шинэ цэцэрлэг хоёр маань нэмэгдсэн хэрнээ өнөөдөр хамбаг цумын сургуулийн өмнөх боловсролын хамран сургуульт маань 87 хувьтай явж байгаа. Ингээд одоо бид одоо таа хүмүүс сонсон байх говийн оюу сан гэд оюутгаа маань жил болгон Өмнөгов аймагт 5 сая доллар хөрөнгө оруулалт хийгээд энийг Өмнөгов аймаг маань одоо өөрсдийн тулгымдсан асуудалтай хэрэгжүүлэх энэ төсөл хөтөлбөрийн хэмжээнд энэ жилийнх нь одоо төсөл хөтөлбөрт сая одоо хамбаг цуманд 640 хүүхдийн сургууль 200 хүүхдийн цэцэрлэгийн зохицуулбар баягаар барих энэ одоо төсөв хөрөнгө шийдэгдсэн. Инснээр хамбаг сум маань одоо дараагийн энэ уурхайн бэлтгэл ажил гэдэг юм уу хамбаг хотын эхлэлийн дараагийн сургууль цэцэрлэг асуудлаа үндсэндээ шийдэж чадсан энэ цаг хугацаа бас гарч ирлээ. Тэгээ хамбагтчуудын амжиргааны гол их үүсвэр нь юу байна вэ? Мал аж ахуй байгаад байна уу? Эсвэл оюул холбоог төшөглсөн бусад одоо нэг бизнесийн одоо үйл ажиллагаанууд нь голлоод байна уу? Ер нь хамбаг сум энэ галбачууд бол их өөрснийг хөдөлмөрч улсууд. Энэ одоо миний сонсч байснаар бол хамбаг цум маань өөрөө социализм үед тэр нэгдэл гэж байхад Монголын одоо хамгийн баян 5 нэгдлийн нэг нь галбын хөгжил нэгдэл байсан гэж байна. Энэ хөгжил галбын хөгжил нэгдэл маань яас баян байсан үүсэл шалтгаан нь бол одоо Монголд алдартай галбын улаан тэмээ маань энэ хамбаг цумд оршиждаг.
Монголын хамгийн олон тэмээтэй сум маань Хамбогт сум. Өнөөдөр одоо энэ 15-ны жилийн эцсийн байдлаар 23,375 толгой тэмээ тоолуулсан. За мөн оны өмнө дээр одоо хүнс удаа ажихан яамнаас ам бидхэн галбын говийн улаан тэмээг үйлдвэрээр баталгаажуулаад одоо омог байсныг үйлдвэр болгосон энэ сайхан баяр төвлөрийн явдал маань мөн одоо өнгөрсөн жилийн томоохон ажил юм байна. Энэ нэгдэл энэ тэмээнийхээ асуудлаар одоо малчит маань бас тодорхой хэмжээний орлоготой тийм ээ ноос нолор сүү гарц сайл сүү одоо ноос нолорын хэмжээгээрээ мал одоо бид малчтын эх үүсвэр бий болж байна. Хоёрдугаар хамбог сум бол бизнесийн цэг салбарууд үед бол бас нэмэгдсэн. Жижиг дунд үйлдвэрлэлийг бас тодорхой хэмжээний орон нутгийн хөгжлийн сан сум хөгжүүлэх сангийнхаа хэмжээгээр бол бид хүн тодорхой бизнес үйл дэмжиж өрхийн үйлдвэрлэлийг жижиг дунд үйлдвэрлэлийг бий болгоё гэдэг энэ асуудлыг бас орон нутгаан бүтээн байгуулалтаа хийж ажиллаж байна. Энэ үрэнд бол жижиг дунд үйлдвэр нэмэгдэж байна. За дэлгүүр цэг салбарын тоо нэмэгдэж байна. Зочид буудлын одоо зоогийн газруудын тоо олцуулын хэмжээнд тодорхой нэмэгдэж байгаа. А цаашдаа ч одоо энэ асуудал маань төвлөрөл бий болоод ирэхээр бол зах зээлийн жамаар эдийн засгийн нөхцөл байдлын хэмжээнд бол цааш нэмэгдэх олон боломжтой юм байна. Одоо оюутлогыг одоо маш том захиалагч байгаад байна. Танаа нутгийн дэвсгэрэнд. А Хамбогт гээд одоо ингэдэг нэс өөрчлөлийн бүс байгаад байна. Тэнд хүмүүс ажиллаж амьдарч байна, бизнес эрхэлж байна. Дотооддоо үйлдвэрлэх болцоотой параметрыг үйлдвэрлээд оюутлогоо нийлүүлж байгаа энэ үйл явц Хамбогт ойлгох хоёр орнд эцэг нь үүсцэн байх гэж найдаж байна. Тэгэхээр энэ харилцааг та бүхэн 24 жилийн хугацаанд яаж хөгжүүлсэн бэ? Ахиз гаргаж чадсан уу? Тий, ойлголгойд бол анх бол орон нутгаас сэтгэл одоо Монголоос сөөгөн компаниуд байсан байх. Тав мэдж байгаа тийм. Өнгөрсөн жил одоо бид бүхэн бас ойлголгойтой ойтын шараа суугаад байхыг бас хүсэвгүй. Яагад бол энэ харилцааны шатыг гаргаж байж орон нутгад хөгжлийг бий болгоё гэдэг энэ асуудлыг бас энэ удирдлагын төвшөнд нь орон нутгч бай, оюутан удирдлагын төвшөнд бас ярилцсан. Энэ дээр бол бас гол бүлгэ зөвсөн газар маань Монголын одоо 34% эзэмшээ сууж байгаа Эрдэнэ соёлгой компани маань тэдний удирдлагууд бас их энэ дээр их төлөв зорж энэ Монгол төрийн бодлогыг орон нутгад хэрэгжүүлж байгаа газар нь нэгдүгээр бодлоготой болгох, нэгдүгээр шийдэлтэй болох үүднээсээ энэ асуудлыг чиглүүлээд тодорхой хөрөнгө оруулалтуудыг бас орон нутгад бий болгож эхлүүлсэн. Тийм учраас одоо өнгөрсөн 4 жилийн хувьд одоо оюутлогын хувьд бол ажлын байрны асуудал зарлагдаагүй таг мэдэж байгаа тийм үү? Цомтгол гэж одоо тэр нь уурхайн бүтээн байгуулалтаас үйлдвэрлэх үйл шатлуу шитгэд л бүтээн байгуулалт хийжсэн компаниуд хүмүүсийг бол асар их цомтгосон шүү дээ. Монгол улсын хэмжээнд яригдсэн. Энд болохоор орон нутг ямар бодлого барьж байсан бэ гэвэл тэр орон нутгийн байгаа цөөхөн иргэдийг цомтголд оруулахгүй байх талыг л одоо бас барь ажилласан. Одоо бол Хамбогт сум эсрэгээр энэ 3000 ажлын байр баригдаад зарлагдаад байгаа энэ үед Хамбогт сумын ажилгүй иргэдийг одоо бид хөндлөхөөр оруулах энэ бодлогын асуудлыг бас шат чатандаа төвшин төвшиндээ ярьж байна. Энийг Өмнөгов аймагт зарладаг, Усад зарладаг, тодорхой хувь нь Хамбогт сумд зарладаг. Ингэхгүй бол одоо Хамбогт сумд одоо саяхны нэг жишээ гарлаа. 40 ажлын байр зарлахад 600 шилжиж очлоо Хамбогт сумд 3 өдөр. Инхлээр энэ Хамбогт сумын ажилгүйдлийг нэгдүгээр нэмж байна, хоёрдугаар Хамбогт сумын хүн амыг нэмж байна. Энэ хэмжээгээр одоо эргээд нөгөө та бидний төрөний ярьсан нийгмийн үйлчлэгээнүүд маань хүрэх ажиллах нөхцөл маань хүнд болдог. Тэгвэл иргэний бүртгэл мэдээлэл ингээд ганц ажилтан сууж байхад өдөрт 100 хүн, 200 хүн бүртгэгээ тэрийг авах. Тэр одоо нэг баг нь 2-3 мянган иргэнтэй болсон багийн багийн дарга асуудал ямар байх вэ? Гэтэл одоо тэр Хамбогт сум бол Монгол улсын бусад сумтай адилхан тэр барьсан төсөв 16 ажилчинтай бол 16 хүн байна. Хөөс Хамбогт сум 6 мянган иргэнтэй боллоо гэд одоо тэр нэгжтэнгүүд нэмэгдэх байгаа учраас энэ ачааллын хувьд бол бусад сумтай харьцуулсан хүнд гэдэг. Одоо энэ Хамбогт сумын хичнээн компани оюутлогоод параметрал нийлүүлж байгаа. За бид одоо бас энэ гарч ирээд энэ засаг захирамж миний үед захирамж гаргаад бизнесийн зөвлөлийг бий болгосон. Оюутлогоо харьцдаг энэ боломж. Энийг аймгийн иргэдийн урлын төлөөлөгч Ууж Умуд компани захирал Эрдэнэчэр гэдэг залуугаараа бид одоо гаргаад энэ хүмүүс маань яг үгээр орон нутгад байгаа боломжуудыг хийж чадж байгаа зүйлүүдэд оюутлогоод нийлүүлэх айны дараагийн шатлуулах энэ ирээдүйд хийх боломжуудыг хайх зорилгоор энэ бизнесийн зөвлөлийг хэмжээр байгуулсан. Энэ зөвлөл маань бас энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд бас чамгүй сайжиллаа гэж миний үзэж байгаа. Одоо 30 гаруй компани их баг зөвлөлүүдийг нийлүүлж байна Хамбогт. Зөвхөн Хамбогт бас. Хамбогт бас. А тэргээд мөн одоо бас тодорхой ажлын байруудыг оронтой өөрөө бий болгож чадчихна ойлгоо те. Цаашид энэ асуудал маань нэмэгдэх байх. Яг л хангамж нийлүүлэлтийн эднийн одоо тэр хангамж нийлүүлэлтийн сайхан хурал болж байгаа. Тэн дээр бол Хамбогт цомд бол тоо үзүүлэлтүүд нь эдийн засгийн үзүүлэлт нөлөө өссөн харагдсан. Тэгэхээр энэ цаашид өсөх боломж бий байна гэж бид тодорхой гарц байна гэж харж байгаа. Ер нь голчлон ямар төрлийн бараа бүтээгдэхүүн нийлүүлж байгаа вэ? За Хамбогт сумын үед бол одоо ойдл одоо тэр одоо уулуурхан ойдлын
цай хүүд ажиллаж байна. Дээрээс нь одоо автобусных нь тээврүүлжлэгний бүх асуудлыг одоо хамбогт урддаг гэдэг компани зохион байгуулалт ажиллаж байна. Тэнд одоо нутгийн олон залуучууд ажлын байр хангаж байгаа. А мөн хангур дээр компани дотоод ажлууд дээр явж байгаа. Гэхмжлэнгийн одоо тэгээд цай компани аягч гэдэг юм уу одоо тодорхой бүтээгдэхүүнүүдийг нийлүүлж байгаа жижиг жижиг одоо олон аж ахуйн компаниуд бол байна. Байгаль экологийн тал дээр ялангуяа нөгөө уул уурхайтай нутаг дэвсгэр дээр уул уурхай үйл ажиллагаа үйлж байгаа нөхцөлд тухайн одоо бүс нутагт экологийн тэнцвэрт байдал алдагдах вэ? За ямар нэгэн байдлаар байгальд одоо сор хохирол учруулах вэ гэдэг юм болгоомжлол хаасаагүй байдаг л. Тэгэхээр орон нутгийн захиргаа энэ тал дээр ер нь өнгөрсөн 4 жилийн хугацаанд ямар төлөвлөгөө одоо хэрэгжүүлж ажилласан байна? Тийм. Говийн хөрс маань өөрөө их эмзэг. Тийм ээ. Одоо энэ учраас энэ байгаль экологийн асуудлыг үүдэхэн нэн тэргүүнд тавих шаардлагатай. Энээс илүү бид нэг юу зүйлийг анхаарах хэрэгтэй юм бэ гэвэл усны асуудал. Өнөөдөр одоо бид энэ Алт Эрдэнэсээ өгч байгаа дээрэс нь одоо тэр галбын ууын гүний усыг одоо ойдлогоо маань ашиглаж байгаа тийм ээ. Таавах хүн мэдж байгаа. Ашиглаад бас нөлөөдгөө хуцаа өнгөрчлөө. Энэ маань эргээд одоо энэ говийн усан амжинд бол мэдээж одоо сайн нар нөлөөлөхгүй гэж энэ ард иргэдийн одоо олон асуудал байдаг. Мэдээж энэ асуудлыг одоо шатраатайгаа шат шатан тавьж байгаа. Өмнөгөө аймгийн иргэдийн орол, өмнөгөө аймгч гэсэн одоо энэ асуудлыг зовнич. За гал бош долоодын цав газар гээд энэ говийн сав захирааны газар дээр ч гэсэн энэ асуудлуудыг одоо биднээс бодлого болгохын тулд одоо ажиллаж байна. Тэгвэл бол энэ гүний ус маань авагдаад шугагдаа явчих юм бол энэ хөрсний ус маань үндсэндээ байхгүй болох энэ судлах. Усгүй бол одоо хамбаг тэр мянган сайхан мөрөөдлийн хот, мянган сайхан зүүдний газар байгаад одоо ямар ч аргагүй. Тийм учраас усыг одоо бид бүхэн төрцхарааны бодлогот оруулах, энэ усыг одоо яавал зөв хөдөлгөөр оруулах вэ? Тэр орхон орхон онон говьёс төсөл хэрэгжүүл татт юм уу гадаад гарч байгаа энэ олон гол нуруудаас тодорхой хувийг нь ч баггүй үүн одоо тэр таван толгой ойтон чиглэлрүү хандтаад ингээд одоо уул уурхайн бүтээн байгуулалтанд ашиглах юм бол бид цаашд явах боломжтой. А босдоор бол бусад одоо нөхөн сэргээлт гэдэг юм уу ажлуудыг бол бас өмнөгөө аймаг болон хамаг цумын аймгийн бол хийж байна. Бид одоо жил бол мод тариалтыг хийж байна. Ногоо өмнөгөө аймаг гэж заага хөтвөр гарцсан хүн болгоо одоо говьд одоо мод ургадаг гэдэг бол өмнөгөө аймаг ургуулж байгаа тайлхан бид одоо 3-4 жил одоо цалинжуулаад хамбуг цумыг бүхэл бүтэн бас ногоон болгох гэж ингэ зорьж байна. Энэ жил гэдэг энэ хавар гэхэд одоо маш олон суулгацуудыг суулгалаа. Одоо айл болхон айл өрх болго ашаанд мод тарьж байна. Ач хоо нэгжүүд тарьж байна. Албан байгууллагууд тарьж байна. Ерөнхийлөгч байгаа зорилгаар одоо мод тарьдаг өдрүүдийг хамбуг цум бол тэр гал бол байдаа. Бусад бүх газруудаан тарьж байна. Дээрээс нь оюутлаа бол говийн урамлуудыг үржүүлэх бий болгоцсон. Нэг нас, хоёр нас тэгээд одоо тэгээд нөгөө гүний хоолой, зам гэдэг одоо нөгөө нөхцөлгээлт ихтэй газрууд дээр нь бол говийнх нь урамлуудыг усаа тарихын судал дээр бол амтарч шилж байна. Энд дээр одоо мэдээ чадраатай мэдээж эхлээд одоо техникийн нөхцөлгээлт хийгээд дараа нь биологийн нөхцөлгээлт хийх хугацаанда энэ байга хавьд нь оруулах асуудлыг бол хийж байгаа. Ер нь бол байгууллагын чиглэлээр бол оюутгаа бол мэдээж Монгол улсынхан болон олон улсын стандарт төрмийн дагуу ажилдаг. Орнотог энэ дээр бол хяналт тавьж бид одоо чадхтагаараа хамтарч энэ нутгаа нутгшаа байлгах галбын гоён галбын гомшигөө байлгах асуудал дээр бол хамтарч хийлж байна. За ингэ дүүгчтэй бидний ярилцах цаг дуусч байна. Өмнөгов аймгийн хамбог цумын засаг дарга Буян Өлзий зочны цагаар өргөдөн оролцож өнгөрсөн 4 жилийн хугацаанд хамбог цумд гарсан өөрчлөлтүүдийн талаар та бүхэнд мэдээлэл өглөө. Баярлалаа танд ажлын амжилт хүсье. За баярлалаа. Өнөөдөр бас интеллигентээ урьж авчирч хамбог цумыг хотлох гэж байгаа цагийн үедээ цагийн асуудлаар оролцуулж хамбог цумын талаар бас тодорхой мэдээллүүдийг Монголын ард түмэнд хүргэсэн таны телевиз хамт олонд их баярлж байна. Цааш тахны ажил хамгийн сайн сайхан хүн өсөж ирээ. За баярлалаа. За.